онгор, өвөрхангай, дунд говь, говь алтай, өмнө говь аймгийн зарим сумын малчтад зориулж, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны дэргэд хэрэгжиж байгаа Дэлхийн банкны мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэх төслөөс нийтдээ 5 сая Америк долларын буцалтгүй тусламж олгохоор Монгол Улсын засгийн газраас шийдвэрлсэн. Төслийн хүрээнд өнөөдөр өвөрхангай аймагт 950 шахам тон хүчит тэжээлийг гардууллаа. За өвөрхангай аймгийн нийт нутаг дэвсгэрийн 90 орчим хувь нь ганц удаатай байна. Өөр аймагт 14500 гаруй малчин өрх өвөлжиж байгаа бол отроор 15 аймгийн 140 гаруй суманд 2000 орчим малчин өвөлжиж байгаа юм а. Отроор яваа малчтдаа 230 тонн өвс тижэл мин вакцины тусламжийг орон нутгаас нь хүргүүлээд байна. Их хурлаас бол малын тижэлийн хүртийн хэмжээг одоо нэмэгдүүл хүнийн одоо буулгах стратеги арга хэмжээ авч байгаа. Өвс тижэлийн гайлын болоод нэмэгдсэн одоо татрыг бол тэгэлсэн. Энэ бол одоо энэ өвс тижэлийн гачигттай байгаа хүртийн хэмжээг нэмэгдүүл. За нөгөө талаас өвс тижэлийн үнийг одоо бас бууруулах гэдэг дөрөвтэй бас арга хэмжээ явуулах лог. Ингээд төр засгийн хүрээнд бол балчтай одоо тэмцээний өвөл хаврыг хохирол багтаа таванд дуулах шаардлагатай байгаа. Бүхэл одоо арга хэмжээг авч одоо бас ажиллаж байна. А цаашдаа бол одоо хамгийн гол бидний хийх ёстой ажил бол ерөнхий махны экспортыг нэмэгдүүлэх, малын тоо толгойг тодорхой хэмжээнд барих зорилго байгаа юм. Яагаад гэхээр малчид өнөөдөр бол энэ дуртайдаа 1000 малтай болоод байгаа юм биш л те. Яагаад гэхээр зах зээл дээр энэ махны үн, малын гаралтай түүхийн үн хямдхан байгаа учраас гараа яд авахгүй байна. Ядаж 1000 хүрчээж ин тухайн жилийнхаа хэрэглээг, хүүхдийнхээ сургалтын төлбөрийг хэрэглээд байгаа учраас л ингээд одоо үндсэндээ олон малтай утрын нүдлэр байнга яваад байгаа байхгүй юу. За Өвөрхангай аймгийн хувьд энэ жил 4.7 сая мал тоолуулж өмнөх оноос 1.1 хувиар буюу 20.4 хувиар мал сүргийн тоо буурсан. Энэ нь орон нутгад зуншлах таруу гантаа байсан. За бэлчээрийн даац хэтэрсэн зэрэгэл шалтгаалan малаа зах зээлд олноор нийлүүлсэнтэй холбоотой. Цаашдаа ч малынхаа тоог бууруулж нэг малаас авах ашиг шимийг нэмэх хэрэгтэй байгааг хэлж байлаа. Сэлэнг аймгийн Ерөөс суманд өнтөө сайхан өвөл болж